Сайн байцгаана уу үзэгчдээ. Монгол Улсын эрчим хүчний сайдын зөвлөх Төв аймгийн ардчилсан намын дарга Дорж Хүрийн сэтгүүлчтэй хийж байгаа уулзалт эхэлж байна. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд эрчим хүчний салбарт дөрвөлтөй ямар өөрчлөлтүүд гарав? Төв аймгийн хувьд хөгжлийн гарц шийдэл нь юу байж болох вэ гэдгийг бид энэ удаагийнхаа уулзалтаар хөндөж ярилцах юм аа. Тэгэхээр та шинжлэлийн засгийн газрын үед Монгол Улсын эрчим хүчний дэд сайдаар ажиллаж байсан. За өнөөдөр бол эрчим хүчний сайдын зөвлөхөр ажиллаж байна. Тэгээ өнгөрсөн 4 жилийн хугацаанд эрчим хүчний салбарыг аваад үзэх юм бол анх удаа алдагдaltaгүй гарсан гэх мэтээр бол олон өөрчлөлтүүдэнд дурддагдж байна. Тэгэхээр ер нь 4 жилийн хугацаанд Монгол Улсын эрчим хүчний салбарт гарсан томоохон өөрчлөлтүүдийг нэрлэж байвал та юуг нэрлэх вэ? За юуны өнөөдөр телевиз үзсэн суугаа үзэгчдээ бас энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр энэ цугласан сэтгүүлч та бүхэндээ бас хүрэлцэн ирсэн явдалд намайг бас ингэж нэвтрүүлэхэд энэ ярилцлаганд хамтран оролцуулж байгаа явдалд баярлалаа. Үнэхээр шинжлэлийн засгийн газрын үед эрчим хүчний салбарт бол онцгой анхаарсан. Энэ дотроо бол эрчим хүчний салбар 3 хэсгээс бүрддэг. Нэг дахь нь үйлдвэрлэх, хоёр дахь нь дамжуулах, гурав дахь нь түгээх гэдэг. За энэ 3 эрчим хүчний салбар дээр мань уул уурхайн салбараас нэмэгдэж ирдэг гол салбар бол нүүрсний уурхай байдаг. Тэгэхээр нүүрсний уурхайн асуудлуудаас эхлээд зарим юмнуудыг нэрх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Ер нь өмнөх засгийн газрын үед ч тэр ер нь өмнөх 20-од жилийн хугацаанд нүүрсний уурхайд бол хөрөнгө оруулалтуудыг хийжсэн хэдий ч үнийг одоо тогтвортой нэмэгдүүлэх тийм алдагдлыг багасгах тал дээр бол бодлого бол дулмаг байсан. Энэнийг бол шинжлэлийн засгийн газрын үед бол үе шаттайгаар нэмэгдүүлэх ажлыг зохион байгуулсны үр дүнд өнөөдөр бол нүүрсний уурхайнууд нас харьцангуй алдагдлыг бол багасгаж бас ашигтай ажиллахын үр хаалга бол нэгдсэн. Ер нь бол зах зээлийнхаа тэр горимлуу шилжиж байна гэдэг утга бол энд орж байгаа юм. За үйлдвэрлэх тал дээр бол эрчим хүч үйлдвэрлэх тал дээр гэж ярих юм бол эрчим хүч маань одоо үндсэн хоёр хэсгээс одоо байгаа хуулийн хүрээнд бол бүрдэж байгаа. Нэгдүгээрт нь дулааны эрчим хүч, хоёрдугаарт нь цахилгаан эрчим хүч. Тэгэхээр дулааны эрчим хүч үйлдвэрлэдэг гол үйлдвэрүүд маань юу вэ гэхээр дулааны цахилгаан станц 2, 3, 4 за мөн дархны дулааны цахилгаан станц, Эрдэнэтийн дулааны цахилгаан станц, Дорнодын дулааны цахилгаан станц, за өмнө говьд байдаг Далан задгатай дулааны цахилгаан станц, Ухаан удагт байгаа Ухаан удгийн дулааны цахилгаан станц гэдэг дулааны цахилгаан станцууд бий хослон үйлдвэрлэдэг үйлдвэрүүд л дээ. За энэс гадна дулааны үйлдвэрүүд бол бас байдаг. Аймагуудын дулааны үйлдвэрүүд байна. Улаанбаатар хотод бас шинээр баригдсан Амгалангийн дулааны станц гэдэг байгаа. Аймгийн төвүүдээс гадна бас аймгийн төвүүд болон сумуудад байдаг дулаан үйлдвэрлэдэг уурын зуух дулааны цэгүүд байдаг. Тэгэхээр энэ цэгүүдийг ер нь ямар байдлуудаар бид нэр илүү сайжруулж ажилласан бэ гэхээр томуудаас нэхлээд ярих юм бол дулааны цахилгаан станц 3, дулааны цахилгаан станц 4-т бол өргөдөхтийн ажлуудыг хийж өгсөн. Энэ дулааны цахилгаан станц 3 дээр бол 50 мегаваттын цахилгаан эрчим хүч үйлдвэрлэх нэмэгдсэн нэмүү боломжийг бий болгож өгсөн. Энийгээ дагалдаад 100 мегаваттын дулааны эрчим хүчийг бас хослон үйлдвэрлэхийн боломжууд нээгдсэн. За дулааны цахилгаан станц 4-ийн хувьд бол 123 мегаваттын цахилгаан эрчим хүчний чадлыг шинээр нэмсэн. Энийгээ дагалдаад 250 орчим мегаваттын дулааны эрчим хүч үйлдвэрлэхийн боломж бас гарч ирсэн. За шинээр ингэж өргөтгсөн үйлдвэрүүдээс гадна бол шинэ олон төслүүд бол батлагдаж хэрэгжихээр үйл ажиллагаанууд нь явж байгаа. Энэ дотроо дулааны цахилгаан станц 5-ын асуудал бол олон жил яригдж байгаа. Одоо яг эцсийн байдлаар бол байршлыг нас Улаанбаатар хотынхоо зүүн хаяанд бол байрлуулахар шийдвэрлээд төслийн үйл ажиллагаанууд нь явж байна. За өмнөд үсэд бол та бүхэн мэднэ хэд хэдэн дулааны цахилгаан станцуудыг барих төслүүд байдаг. Энэ дотроос бол хамгийн онцлог нь 5-7 дулааны цахилгаан станцын асуудал байна. За 5-7 яагаад онцолж ярих хэрэгтэй вэ гэхээр оюутлогын төсөлтэй холбоотойгоор энэ төслийн эрчим хүчний эрэлт хэрэгцээг дотоодын их усээс хангах асуудал бол нэн тэргүүнд тавигддаг юм. Намайг эрчим хүчний дэд сайдаар ажиллаж явах үед би бол голдуу үйлдвэрлэл үйлдвэрлэлийн найдвартай ажиллагаа горим хангалт дээр бол хариуцж ажилладаг байсны хувьд бол тухайн үед ч тэр одоо ч тэр биднээсийн оюутлогын төслийг хэрэгжүүлж явуулахтай холбоотой бүгд найрамд хятад ард улсаас авч байгаа импортын эрчим хүч бол асар их байдаг. Энэ нь бол харьцангуй өндөр үнэтэй. Хэрвээ бид нар одоо тэр экспортод гаргаж чадахгүй байгаа өмнөд үсэд байгаа нүүрсний их усүрийг зөв ашиглаад
ус баг зарцуулдаг, тийм ээ, эсвэл саарлал ус ашигладаг тэр технологиор энэ станцын, цахилгаан станцын асуудлыг шийдэж чадах юм бол бид нар одоо 450 мегаваттын дулааны цахилгаан станцыг барилаа гэхэд тэрнийг бол бид нар 5-6 жилийн хугацаанд өртгөн нөхөх боломжтой юм тооцоо байдаг. Гэхдээ өмнө төсдөр бид нар зөвхөн нүүрсэн дээр тулгуурласан эрчим хүчний салбар биш. Тэр нүүрсэн дотор байдаг шатдагхийн асуудлыг бас анхаарч үзэх ёстой. Тэдсэд байх үедээ би энэ нүүрсний давхаргын метан хий гэж одоо шатдаг цэвэр энэ байгалийн хийн асуудлыг бол олон удаа засгийн газарт бол улсын их хурлын ажлын хэсгийнхэнд бол тавьж ирсэн. Энэ нь бол тухайн үед судалж байсан Америк нэгдсэн улсын зарим судалгааны компаниудын дүнгээр бол 15 тэрлион метр куб ийм шатдаг хий бол өмнөд үсийн одоо тэр нүүрсний давхаргад байж идэг. Энийг хэрвээ бид нар яг өнөөдрийн эрчим хүч үйлдвэрлэж байгаа хэм хэмжээндээ тааруулаад үзэх юм бол Монгол улсын өнөөдөр үйлдвэрлэж байгаа 1000 гаруй мегаватт цахилгаан эрчим хүчийг 40-50 жилийн хугацаанд үйлдвэрлэх их үүсвэр байна гэсэн тооцоо. За, баруун талын эрчим хүчний салбарын хувьд бол дэвшилттэй зүйлүүд байгаа. Энийг юу хэлэх вэ гэхээр энэ Монгол улсад бол өмнө байгаагүй усан цахилгаан станцыг бол хоёрыг барьж байгуулсан. Таашин усан цахилгаан станц, дөргөний усан цахилгаан станц гэдэг. Нэг нь 12 мегаваттын хүчин чадалтай, нөгөөх нь 11 мегаваттын хүчин чадалтай ийм хоёр усан цахилгаан станц байгаа. Тэгэхээр энэ хоёр усан цахилгаан станцыг бид шинжлэлийн засгийн газрын үед бол төвийн бүсийн системтэй зэрэгцээ холбох энэ ажлыг амжилттай хийж гүйцэтгэж чадсан. За ингээд цогцоор нь хэрвээ аваад үзэх юм бол Монгол улсын эрчим хүчний салбар өөрөө бие даах чадвартай болж эхэлж байгаа. Нөгөө талаар энэ бие даасан эрчим хүчийг бид нар ямар суур давуу байдал бий болгож өөрсдөө авч үлдэх вэ гэвэл Монгол улсад аливаа төрлийн үйлдвэрлэл, тийм аливаа төрлийн томоохон төслийг хэрэгжүүлэхэд бид өөрсдийн эрчим хүчээр хангаж чаддаг. Тэр нь гадаадын бусад эрчим хүчний үн тарифаас өөрсөлдөх чадвартай байснараа бид нэр тэр үйлдвэрлэлүүд хөгжих, тэр үйлдвэрлэл хөгжснөөс тэнд монголчууд ажилтаа болох үе таалгыг нээж өгье гэсэн гол зорилтыг л тавьсан. 1960-аад оны дундуур тухайн үеийн зөвлөлтийн мэргэжилтүүд Монгол улсын байгаа гол мөрнүүд дээр 20 орчим усан цахилгаан станц барих боломжтой байна гэсэн судалгаа хийжсэн юм байна лээ. Одоо бол та нар баярлалаа. Шүрэнгийн усан цахилгаан станцыг бид явуулах хэрэгтэй. Эгийг бол явуулах хэрэгтэй гэж Оросын улбаны улстай манайх төр байгаль орчны салбарт тодорхой хэмжээний нөлөө ойлголцтой байгаа гэж бас асуудал дурдлаа. Манайх одоо бол эрчим хүчнийхээ хэрэглээний 10 орчим хувийг гадаадаас авч байна. Энэ 10% багасгахад сэргийгдэх эрчим хүчний оролцоо ерөн хэд байх ёстой гэж та бодож байна. Түрүү хэллээ 2020 он гэхэд манай улс сэргийгдэх эрчим хүчнийхээ хэрэглээ 30% хүрэх ёстой гэж. Одоо яг энэ 30% тодорхой хувьд хүрэхэд ямар саад байна? Ер нь зөвхөн сэргийгдэх эрчим хүчийг энэ зорилтод хувь хэмжээнд хүрэхэд хэдэн л гол хүчин зүйл байгаа. Нэгдүгээр өөрөө энэ төсөл үр ашигтай байх ёстой. Ягаад гэвэл энэ төсөлд хэн хөрөнгө оруулалт хийх вэ гэхээр сэргийгдэх эрчим хүчний ийм төслүүдэд бол засгийн газрын багтаа хөрөнгө оруулалт хийдэггүй. Энэ гадаадын туршлагач тэр. Тэгэхээр энэний тэр одоо эдийн засгийн үр өгөөж нь богино хугацаанд төслийнхөө хөрөнгө оруулалтыг нөхөх төр хэлбэрт нь байлгахын тулд үн тарифын бодлого яригдана. Тэгэхээр миний түрүүн хэлсэнчлэн одоо бол хэрэглэгчид суур үн сэргийгдэх эрчим хүчний одоо ногоон тарифын тэг нэмэгдэл хэд ирж байгаа мэдгийг бол харж чаддаг болж эхэлж байгаа учраас энэ харьцаагаа бол бид нар одоо байнга нөгөө хэрэглэгчдээс асууж ээж тэр зохистой харьцаанд нь аваачих тал дээр л бодож явах хэрэгтэй. Тэгэхээр бид нар бол эргэх холбоотой хоёр талын мэдээлэлтэй явж энийг нэмэгдүүлэх талыг баримтлах зөв юм болов уу гэж би хувьдаа боддгийг. Нөгөө талаараа сэргийгдэх эрчим хүчин дотор маань ус, нар, салхи гурвал орж байгаа. Дээрээс нь биомасс орж байгаа. Тэгэхээр бид нар өнөөдөр байгаа тэр одоо өөрийн чинь түрүүн хэлсэн тэр 60-аад оны сүүлээр Оросын зөвлөлт холбоот улсын мэргэжилтнүүд ирээд Монгол улсын усны эрчим хүчний нөөц бол 5.5 гигаваттын маа гэд гаргаад өгсөн. Энийг сүүлд нь бид нар одоо шинэ залуу боловсон хүчнийхээ ур чадвар мэдлэгээр суйрлуулаад дахин нэг шалгаад дахин судалгаа хийлгэсэн. Энэ бол 6 гигаватт хүртэл байх боломжтой. Тэгэхээр бид нар сэргийгдэх эрчим хүчний алийг төрүүлж хөгжүүлэх юм бэ гэдгийг дараалал тогтоох нь зөв юм болов уу гэж би хувьдаа боддог. Энэ бол нэгдүгээрт би бол усны эрчим хүчийг бол бид нар төлхөө анхаарах хэрэгтэй. Энийг бол жижиг баг гэхгүйгээр аль болох илүү их хэрэгжилж байгаасаа энэний үр дүнд нь юу үүсэх вэ гэхээр биднэрт Монгол улсад нуур цөөрөм гээд одоо цэвэр усны нөөцүүд илүү олон болно л гэж боддог. Ер нь бол одоо эрчим хүчний эрэлт хэрэгцээ бол тасралтгүй нэмэгдэж байна л да. Тэгээд
одоо нүүрсний ордоо түшиглээд цахилгаан станцууд барих томоохон төсөл мега төслүүд бол яригдчих. Одоо тухайлбал Бөөрөлжүүдийн 600 мегаваттын цахилгаан станц байна. Тэгэхээр Төв аймагт ийм том хэмжээний өндөр хүчин чадалтай цахилгаан станц баригдсанаар одоо Төвийн бүсийн эрчим хүч Улаанбаатар хотыг бол найдвартай эрчим хүчээр хангах боломж бол нэлээд сайжрна гэж тооцож байгаа. За томоохон эрчим хүчний төслүүд бол Монгол улсын хэмжээнд нэлээдгүй их бий. Энэ дотор үнэхээр Бөөрөлжүүдийн цахилгаан станцын төсөл бол том төслүүдийн нэг нь мөн. Ер нь зөвхөн төслүүд бол 600 мегаваттаас ахуулаад 3.3 гигаваттын чадалтай байх хүртлээр бол өнөөдөр бол Монгол улс дээр бол батлагдсан тийм техник эдийн засгийн үндэслүүд байдаг. За ер нь нэг зүйл дээр би бас та нартай нэг ойлголтын талаар ярилцсан зүг болов гэж бодож байна. Юу гэхээр өнөөдөр Монгол улсад эрчим хүчний нэгдсэн систем гэж байгаа. Энэ маань юу гэсэн үг гэхээр эрчим хүчийг хаанч үйлдвэрлэсэн тийм ээ? Хаа байгаагаас үл хамааран хаанч байгаа хэрэглэгчид хүргэж өгөх төр боломж бол Монгол улсад байгаа. Гэхдээ Монгол улсын эрчим хүчний мастер төлөвлөгөө гэдэг ажлыг бид нар Азийн хөгжлийн банкны дэмжлэгтэйгээр хийлгэсэн. Энэ гэхдээ өмнөх засгийн газрын үед шийдэгдээд тэр гүйцэтгэгч компани сонгогдсон байсан. За энэ дээр бол зүгээр шинжлэлийн засгийн газрын үеийг болоод эрчим хүчний салбарын мэргэжилтнүүдтэйгээ хувийн болон төрийн байгууллагынхантай олон уулзаж хэлэлцүүлэх хийлгэж явах явцад биднэрт нэг л ойлголттой асуулах гэсэн. Юу гэхээр эрчим хүч бол өөрөө яг зам харгуутай адилхан юм аа. Тийм ээ. Тэгэхээр Оросын холбооны улс төлөвлөсөн эрчим хүчийг бүгд найрамд хятад улсын тэр эрчим хүчний дутагдaltaй салбар руу явуулъя гэж байгаа бол Монгол улсаар дамжих юм. Тэгвэл Монгол улсад үйлдвэрсэн эрчим хүчийг бас тэр шугам замаар нэвтрүүлж явах ёстой. Нөгөө талаараа Монгол улсын нүүрсний их усүрүүд маань өөрөө байршлын хувьд бол зүүн, өмнөд, за төвийн, баруун гэд хуваагддаг. За яг эрчим хүчний нүүрс талдаа бол төвийн болон тийм ээ өмнөд бүс за баруун бүсийн зарим хэсэгтээ бол эрчим хүчний нүүрсний нөөц бололцоо бол өндөр. Тэгэхээр эднийг бүгдөө хооронд нь их зөв холбохын тулд бид нар бол нэг инээмсэглэсэн Монгол гэдэг нэг тийм шугамын зургийг бол төсөлж гаргасан. Тэр нь юу гэхээр Монгол улсын зүүн бүсээс баруун бүс хүртэл өндөр чадлын эрчим хүчний шугамтай тэр шугамаа дагаад босоо тэнхлэхийн хоёр шугам байх ёстой юм байна. Энэ хоёрын үр дүнд бол Оросын холбооны улс, Монгол улс, бүгд найрамд хятад ард улс 3 эрчим хүчний нэгдсэн системийг одоо бий болгоод энэ илүү үр ашигтай байх хин хэнийг нөхжих энэ систем рүү орё гэдэг зорилго тавьсан. Бөөрөлжүүдийн цахилгаан станцууд бол энэ нэгдсэн том сүлжээнд холбогдох их усруудын маань л нэг байх ёстой. Эрчим хүчний сүлжээ өөрөө зөвхөн нэг улс орны асуудал биш гэдэг нь таны яриан санагдлаа л да. Зөвхөн монголчууд эрчим хүчээ үйлдвэрлэх, бие даан шийдвэр гаргах тест төрийн бодлогын ихтийн төлөв чадамжийг та ер нь өнгөрсөн 4 жилд хэр тийм сайн суурийг тавьж чадсан гэж ойлгож байна. Нөгөө талаас бүс нутагта өмнөд хойд төгөө эрчим хүчийг өгөх, авах энэ яриад охироо энэ алхам өөрөө хэр зэрэг урагшилсан гэж харж байна. Тийм ээ, эрчим хүч гэдэг бол мэдээж улс орон хил залгаа байгаа хөршүүттэйгээ холбоотойгоор аль алиндаа л бас нөгөө нийлдэг ажил л да. Тийм учраас аль аль улсууд бол энэ эрчим хүчнийхээ аюулгүй байдал тал дээр бол анхаарал тавьдаг. За би түрүүн хэлсэн хоёр хөрш зэрэгэлдээ хоёр улсын эрчим хүчний асуудалтай холбоотойгоор бол Монгол улсын засгийн газрыг төлөөлж засгийн газрын хоорондын комиссийн гишүүнээр би ажилладаг байсан. Энэ дотор биднээсийн хийх гэж зорьсон том ажлуудын нэг маань юу гэхээр экспорт импортын ерөнхий хэлэлцээрийг байгуулъя. Зөвхөн нэг талаас аваад байдаг биш. Бид нар боломжоо гараад ирэх үед танах ч гэсэн өгмөр байна. Тийм ээ. Бид нар заримдаа шөнийн цагаарч байд юм уу танаад хэрэгтэй байх тэр үед чинь бид нар илүү их үйлдвэрлэж байна. Энийг бас та нартай үгүй ингээд харилцан хийндээ бол үр ашигтай ийм боломжтой хувилбаруудыг ярилцъя гэдэг ажлуудыг эхлүүлж ирсэн. Энэний үр дүнд бол Оросын холбооны улсын засгийн газартай бол эрчим хүчний экспорт импортын ерөнхий хэлэлцээрийн ажлуудыг эхлүүлсэн. Бүгд найрамдах хятад ард улсын засгийн газартай энэ ажлаа бас эхлүүлээд өнөөдрийн байдлаар бол энэ гэрээнд зурагдах агуулмж тийм ээ энд орох тэр хоёр талын хүсэл зорилго бол аль аль талаас нь ер нь эцсийн шатандаа бол ирчгээд байгаа. Тэгэхээр энэ шийдлийн засгийн газрын үед үү эсвэл дараагийн шинээр бий болох засгийн газрын үед энэ бол хамгийн түрүүнд хийгдэж дуусах ажлуудын нэг болов уу?
энэ дээр илүү анхаарал тавиасаа ч гэж би хүсэж байна. Энэ Монгол төрийн бодлогыг хэрэгжүүлэх шатндаа бас зөрчилдөд байна уу гэж нэг харагдаад байгаа зүйл байгаа юм л та. Тэр нь юу гэхээр за нэг онлын төвшөнд бол сэргээгт эрчим хүчний анхны хөрөнгө оруулалт нь өндөр байдаг. Тэгээ ашиглалтын зардал нь бага байдаг учраас үйлдвэрлэлд гаргаж байгаа эрчим хүч нь хамаагүй хямд байх боломжтой гэж. Тэгээд яг Монголын нөхцөлд харахаар сэргээгт эрчим хүчнийх нь үйлдвэрлэж байгаа эрчим хүч нь үнэтэй, нүүрс төлж гаргаж байгаа эрчим хүч нь хямдхан байгаа. Энэ яагаад юм болчихгүй гэхээр сэргээгт эрчим хүчний тухай хуулиндаа үн тарифа центр тогтоогод өгсөн. Тэгээ яагаад центр тогтоосон гэхээр хөрөнгө оруулалтыг датахын тулд гэдэг юм тайлбар тавиад байдаг. Гэтэл Монгол төр болохоор эцсийн дүндээ хэрэглэгч хямд үнэтэй эрчим хүч хэрэглэх ёстой, эцсийн дүндээ хэрэглэгч хожих ёстой гэсэн нэг юм бодлоо гараад. Тэгэхээр энд нэг юм зөрчил гараад байна гэж харна. Сэргээгт эрчим хүчийг бид нэр үнэхээр ингээд тэр 20%, 30% нь за болно цаашдаа 50 ч болгож болно. Ямар үед байх ёстой вэ гэхээр хэрэглээ үйлдвэрлэлтэйгээ яг нэг төвшөнд, нэг цаг мөчид нийлж чадаад тэгээд тэрнийх нь үн төлбөрийн төлөх хэмжээнд хэрэглэгчд маань очсон байх хэрэгтэй. Энэ цаад утгаар юу ярьж байгаа гэхээр бид нар эдийн засгийн хувьд хувь хүн хүчирхэг болж чадчихэж бид нар байгаль орчноо хамгаалдаг улс болж чадах юм аа гэсэн үг. Сүүлийн үед ер нь энэ газрын гүний дулаанаас эрчим хүч гаргаад эхэлж илтэй. Ийм том төсөл бас хэрэгжээд байна. Нийслэл төдийгүй зарим аймаг орон нутгууд хэрэгжүүлээд байгааг нэг Төв аймаг байна тийм. Төв аймгийн зарим сумдад одоо яг энэ төсөл хэрэгжиж байгаа юм байна. Хөрөнгө мөнгө, өртөө мөнгөний хувьд ер нь хэмжээний өртгөөр босдох юм бол үр дүн ер нь хэр байна? За газрын гүний дулаан бол бас нэг шинэ хувилбаруудын нэг. Энэ төслийг Төв аймгийн 100 мод хотын зүүн дэлгэр гээд баг байдаг. Зүүн дэлгэр баг дээр сургуулийн дулааны асуудлыг шийдвэрлэх зорилгоор өмнөх засгийн газрын үед бол эхлүүлээд яг биднээсийг эрх барьж явах үед бол ашиглалтанд ороод явж байгаа. Аливаа их усрээр бид нар тийм ээ дулаан цахилгааныхаа хэрэглийг хангаж болно. Гэхдээ нөгөө байшин барилга маань энэ тэндээ хагархаа, цоорхоо, онгорхоо тийм ээ яаж ч гаргасан дулааныг нь гадагшаага алдаалах юм бол тэр өөрөө төслөн ямар ч үр ашиггүй. Тэгэхээр бид нар яг энэ газрын гүний дулааны тэр их усэр тавьсан зүүн дэлгэр багийн сургууль дээр бол нэмэлтээр юу хэлж байгаа вэ гэхээр үйлдвэрснийг нь үр ашигтай ашиглахын тулд байшин дулаангүй дулаан алдагдал багтай бай нэмэлт ингээд дулаалга гэдгийг хийлгэж байгаа. Үр дүн бол харьцангуй сайн. Мэдээж энэ нь бол өртөг зардлын хувьд бол одоо шинэ сэргээгт эрчим хүчний их усруудыг тавьснаас бол бага хэдий ч бидний нөгөө нэг сурсан нүүрсээ төлдгээс бол арай л жоохон өртөг өндөртэй. Давуу байдлын юу гэхээр цэвэрхэн таатай тэгээд байгаль орчинд ээлтэй. Тэгэхээр та бол Төв аймгийн ардчилсан намын дарга гэдэг сонгуульд ажилладаг хүн. Тэг өнгөрсөн 4 жилийн хугацаанд Төв аймагт ардчилсан нам засаглаж байна. Тэгээ одоо Төв аймгийнхан зарим иргэд юу гэж ярих гэдэг нь гэхээр Улаанбаатар хоттой хамгийн ойр мөртлөө хөгжил улдын дуудаан байна гэж өөрсдөө чамлаж байгаа голд. Тэгээс үлдээ нэрээ юу болж хөрсөн бэ гэхээр Улаанбаатар хоттой ойр байгаа нь сул тал юм байна гэж ярьдаг болж. Тэгэхээр өнгөрсөн 4 жилийн хугацаанд Төв аймгийн хөгжлийн потенциалыг бүрэн дүрэн ашиглах тал дээр ардчилсан нам ямар шин санаа нэвтрүүлж ажилласан бэ? За тийм би бол одоо Төв аймгийн ардчилсан намын даргын сонгуульд албан тушаалыг хашаад 2008 оны 12 сарын 23-наас хойш өнөөдөр одоо 8 дахь жилдээ явж байна. За энэ хугацаанд бол түүхийн цаг хугацааны хувьд, мөчлөгийн хувьд, за манай хамт олонны хичээл зүтгэлийн үр дүнд Төв аймгийн маань иргэдийн бас биднэрт төгсөн итгэлийн үр дүнд бол 2012 оны орон нутгийн сонгуулиар бид нэр аймагтаа ялт байгуулсан. 2012 оны 12 сарын 13-нд манай засаг дарга томилогдчихсэн би санагдаж байна. Тэгэхээр тэрнээс хойш аймгийн 90 жилийн ой тэмдэглэх гээд тэр нь 7 сарыг хүртэлх хугацаанд бол ерөөсөө л бүтэн 7 сар л байна. Энэ ажлыг бол бид нэр амжилттай сайн хийж чадсан. Хийхдээ бид нар 100 мод хот 12 оноос өмнө ямар байсан, 12 оноос хойш ямар болсон бэ гэдгийг манай иргэд аймгаар мань зочид маань мэдж байгаа байх. Нөгөө талаараа за 13 онд бид нар ийм ажил хийсэн бол 14 онд юу хийсэн бэ гэдэг. 14 онд бид нар Төв аймагт баригдаж байгаагүй хэмжээний тэр их олон орон сууцыг барьсан. 100 модод. Тэгвэл энэ
хүн аятай тухтай амьдарч байж болохоор тэрэнд нь би юу хэлээд байна гэхээр халуун устай жишээ нь болсон. Ер нь зүгээр 12 оноос өмнө бол Төв аймгийн 100 мод сум 100 мод хотод маань ихэнх байрууд нь халуун усгүй. Ийм л нөхцөлтэй байсан. Энийг бид нар бол өөрчлөхийн төлөө зориул ажиллаж явна. Мэдээж энэ нөгөө иргэдийн төлөө, нийгмийн төлөө, нийтийн төлөө зориулж хийж байгаа ажлуудын ихэнх ажлуудыг дандаа нөгөө төсвөөр санхүүжүүл шийдэг энэ зуршил маань бас биднээсээ ажилд бол саад болоод байна. Энийг яагаад би зуршил тэгээд саад болж байна гэж хэлж байна гэхээр аливаа энэ асуудал нийгмийн хэрэглээнд таарсан бүтээгдэхүүн үйлчлэгийг бол хувийн хвшлийнхэн өөрсдөө бэлтгэсэн л байдаг байхгүй юу? Хувийн хвшлийнхны тэр санал болгож байгаа үн тариф нь нөгөө нийгэм нийтэд нь очиод хүлээн зөвшөөрч ивэл тэрнийг төр дэмжээл явчих хэвээр төр засаг. Энэ утгаараа бол манай 12 оноос хойш ардчлалын одоо залуучуудын хийж байгаа ажил бол энэ чиглэлээр голдуу төлхөө барьж байгаа. За дараагийн 15 онд бид нар юу хийвэ гэж тэгэх юм бол бид нар одоо жишээ нь Улаанбаатар 100 мод сум хоёрыг хооронд холбосон 42 км зам байдаг. Энэний яг гол хэсэг нь болохоор нэг 18.9 км орчим зам нь 2000 оноос хойш засан, шинжилнэ, сайжруулна гэж ярьсаар байгаа л өнөөг хүрсэн. Сүүлд нь юу болсон гэхээр нөгөө замаар нь ямар ч машин техник явж болохгүй шүү. Хүний аминд халтаа гэд мэргэжлийн байгууллагын дүгнэлт гарцсан. Тухайн үед нь юу болсон гэхээр нөгөөдхийг нь шинээр барих тухай тийм асуудлууд юусоо яригдчих болохгүй. Төсөв мөнгө нь аль хэдийн батлагдаад дууссан байсан. За яг тэр үед нь чи одоо таарсан байт юм 14 онд ерөнхий сайд засгийн газрын ханд бол бас энэ тухайн асуудлыг уламжлаад мэргэжлийн хяналтын байгууллага нь хүн зорчиж болохгүй гэсэн байгаа энэ зам харгууг яаралтай шийдвэрлэхгүй болохгүй нэ. Тийм байнгын урсгал явж байна. Төв аймаг нь Улаанбаатар хоттой хоёр замаар ер нь холбогдож байгаа л да. Нэг нь бол Налах хүрээд Налахын тэр урагшаа эргээд явдаг замаараа яваад тэгээд нөгөө салхитын цахилгаан станцын хойтлоо дөрөвдүгээр зөвлөгөөр ингээд баруун зүүн талаас орж ирдэг. А нөгөөх хамгийн товчхон нь болохоор одоо энэ баруун талаараа Ярамгаар яваад нисгээс урагшаа явж байгаа энэ зам л да. Тэгэхээр энэ замын асуудлыг бол олон удаа оруулж тайлбарлаж, ярьж, хэлж одоо зарим хүмүүс их лобби хийсэн л гэдгийг тэгээд яг хөө зүгээр лобби хийсэн нь хийсэн. А гэхдээ хэний төлөө лобби юм бэ? Тийм ээ. Одоо таны асууснаар Төв аймаг Улаанбаатар хоттой ойрхон хөгжил байдгүй л гэдэг нь. А тэр хөгжил нь яаж сайжрах ёстой гэхээр Улаанбаатар хоттой хэр хурдан иргэдийн зорчих хэсэг аюулгүй байгаад хэр хугацаанд хурдтай явж чадчихэв. Тэр хэмжээгээр манай хөгжлийн төвшин тодорхойлогдох ёстой. Энэ нь бас нөгөө өрсөлдөх чадвар гэдэг нөгөө үзүүлэлт байгаа шүү дээ. Тэрэнд бол ордог хамгийн том агуулгуудын нэг. Ер нь зүгээр яг эцсийн байдлаар ингээд дүнгийн аваад үзэх юм бол өрсөлдөх чадвараараа Төв аймаг Монгол улсын 21 аймгийнхаа хаана явж байгаа юм бэ гэдгийг харах хэрэгтэй. 12 оны орон нутгийн сонгуулийн үр дүнгээс өмнө бол Төв аймаг өрсөлдөх чадвараараа 13-аас 14-т явж ирсэн. Одоо 5-д яваа гэж би бодож байна. Сүүлд хийсэн судалгааны дүнг харж байхад би бол Төв аймаг өрсөлдөх чадвараараа 5-д явж байгаа юм байна гэж харсан. Аймаг болгонд мянган айлын орон сууцны хөтөлбөрөөр том хөтөлбөр хэрэгжиж одоо ч явж байна. Төв аймаг та төрөл орон сууцны тухай ирсэн яаж өөрчлөгдсөн бол одоо жишээлбэл Төв аймаг руу очиагүй зөндөө хүмүүс олон хүмүүс байгаа хэл та яаж хэрхэн өөрчлөгдсөн бол энэ дөрвөлд. Төв аймгийн өөрийн өнгө үзмж бол урд хожид байгаагүйгээр л сайжирсан. Нэгдүгээрт хүн ямиг бас гаднаас хараад дүгнэдэг. Доторхыг харж иж бүр итгэл үнэмшилтэй болдог. Тэгвэл Төв аймаг өнгө үзм сайжирсан. Дотор нь байгаа тэр эд эс юмнууд яаж өөрчлөгдсөн бэ гэхээр иргэдээ сонсдог танхимаа байгууллаа. Иргэдийнхээ хүсэлтийн дагуу санал гомдолд нь төргөн шуурхай хариу өгдөг үйл ажиллагаанд одоо нөгөө засгийн газрын 11 гэдэг шиг 70 27 11 гэдэг утастай тэрэнд нь дор нь хариуг нөгөөд ингэ явж байна. Цаашдаа биднээсийн зорж байгаа юм юу гэхээр
аятай тухтай амьдрах тэр нөхцөлийг бүрдүүлэхийн тулд одоо эрчим хүчний яам засгийн газрын зүгээс хэрэгжүүлж байгаа нэг том ажлуудын нэг юу гэхээр 10 аймгийг дулааны станцтай болгоё гэж байгаа. Энийн нэгэнд нь Төв аймаг нь ороо явж байгаа. Зарим нэг жижиг сажиг асуудал шийдэгдэхэд энэ ажил бол хэрэгжиж дуусаад жилийн дараа гэхэд бол Төв аймаг бол Улаанбаатар хотоос илүү аятай тухтай амьдрах тэр боломж нь бий болчихно. За мянган айлын орон сууцны тухай асуусан. Мянган айлын орон сууцны асуудал төр бол төрийн зүгээс төсвөөс тодорхой хэмжээний суур дэд бүтцийн ажлын хөрөнгө оруулалтын гаргаж өгсөн болохоос биш байшин барилгын барих ажлыг бол хувь хвшлийнхэн хийж байгаа. Өөрсдөө мөнгөө гаргаж бариад өөрсдөө борлуулж байгаа. Борлуулалтын үнийн хувьд бол харьцангуй хямдхан. Одоо жишээ нь Төв аймагт байгаа төрийн албан хаагчд бол за метр квадратын 950 мянган төгрөгөөр аваад орж байгаа. Тэгээд тэр 950 мянга дотор дахиад бас нөгөө засгийн газрын зүгээс шийдсэн нөгөө зээл биш үү? 8% байж байгаа. За орон нутагт бол 5% гэдэг тэр лөө орох ингээ боломжууд нэгдэж байгаа. Яг энэ байдлыг хараад хотод байдаг зарим хүмүүс бол яаж юм гэхээр Төв аймаг дээр очиод байр худалдаж авдаг. Хямдхан, зам сайхан энэ ч юусоо саадаалга. За Улаанбаатар хот ч утаатай биш юм. Хүн эрүүл мэндэд анхаарал тавьж байна. Тийм ээ? Аятай тухтай байх нөгөө нэг чимээ шугантай биш тэр орчныг сонгож байна. Хамгийн гол юм нь аюулгүй байх нөхцөлөө бодоод шүү дээ. Чимээгүй, шуугаангүй, агаарын бохирдолгүй газар амьдраад тэрнээсээ аюулгүй сайхан замаар яваад ажилдаа хүрээд ирж болчихно. Улаанбаатарт амьдарч байгаа зарим хүмүүс Төв аймагт ажилладаг. Тэр хүмүүсийн тоон Төв аймаг руу илүү их шилжээд байгаа байхгүй юу? Энэ юу гэхэлээ нөгөө бидний их төвлөрөл байна шүү дээ. Тэр их төвлөрлийг сааруулахад оруулж байгаа манай Төв аймагчуудын хувь нэмэр. Энэ эргээд бүс нутгийн хөгжил зөвхөн Улаанбаатарт биш шүү гэдгийг орон нутаг өөрсдөө санаачлаад авч явж болдгийг бас эхэллээ. Тэгэхээр яг Улаанбаатар хот бол өнөөдөр даацсан хэмжээрээс итэрсэн хүн амын 70% нь өнөөдөр нэг газар одоо төвлөрч амьдарч байна л да. Тэгэхээр Улаанбаатар хот өөрөө Төв аймгийн газар нутаг дээр байрладаг. Мэдээж одоо хотын хүн ам өсгийн ирээр энэ газар нутгийн тэлэх асуудал яригддаг. Төв аймагчууд бол одоо яг тойроод явхаар үнэхээр Төв аймгийн газар нутгаас өөр боломж байхгүй шүү дээ Улаанбаатар хотод. Хамгийн сүүлийн би нэг ганц хоёр жишээ хэлье. Нэгдүгürt нь хэлэхэд Монгол наадам гэдэг нэг тогтцолбор. Тийм ээ одоо жишээ нь Хүүдлэн ходог Төв аймгийн нутаг дэвсгэр. Төв аймгийн Аргаланд Баянцогт гэдэг сумдын нутаг дэвсгэр. Юу болж байгаа гэхэлэр засгийн газар дээр тэнийг наашил цохиол Монгол наадамд эзэмшүүлнэ л гэж байна. Заавал ингэж нөгөө зэрэгэлдээ амьдарч байгаа айл тийм ээ хамар хашааны хоёр талд байгаа айл нэг нэг лүгөө хогшоод идэх хэрэггүй байхгүй. Шийдэх хамгийн амархан гарцсан байгаа шүү дээ. Үнэхээр тийм нэг том төсөл хэрэгжүүлэх гээд Улаанбаатар хот сонирхож байгаа бол Төв аймгийн газар нутаг Төв аймгийн иргэдтэй уулзаад түрээсийн төлбөрийн төлөөл явуул та. Үгүй юм болохгүй. Хөгшөд хилээд ингээл явъя л гэж чинь. Тэгвэл тэр Төв аймгийн газар нутаг дээр барилга байшин барих, иргэд амьдрах аятай тухтай нөхцөлийг бүрдүүлэхийн тулд Төв аймгийн иргэдийн хурал, Төв аймгийн засаг тамгын газартай холбогдол хөрөнгө оруулалтын дээр хамтраад ажиллаж байгаа л да. Газрыг булаацалдах шаардлага байхгүй. Дараагийн нэг асуудал хөшгийн өндийн иш онгоцны буудлын асуудал байна. Энэ үнэхээр Монгол улсын стратегийн яг жинхэнэ утгаараа стратегийн ач холбогдол бүхий хамгийн том бүтээн байгуулалт дэд бүтц бүхий салбар. Тэгэхээр энэ дээр бол мэдээж тодорхой хэсэг газрыг бол засгийн газар мэдлэлтэй авах нь зөв. Энэ дээр бол Төв аймагчууд дургуутсан байхгүй. Ганцхан асуудал. Тэрнийг дагалдаад тэнд баригдах барилга байшин хот төлөвлөлтийн асуудлыг засгийн газар шийдэж бид нэр хэрэгжүүлнэ гэдэг хэрэггүй. Тэнд чинь засаг захиргааны нэгжийн дагуу удирдлага зохион байгуулалт бүхий орон нутгийн нэгжүүд байгаа, иргэд байгаа. Асуудлаа тэд нар шийдээд явуул та. Нөгөө нэг шууд ардчлал яриад байсан. Нөгөө нэг тэ иргэдээ сонсно гэдсэн юмнуудаа одоо заримдаа болчиход дээрээс нь шийдээд байгаа дээр л дургуутсал бий болоод идэг байхгүй. Энэ байгаль орчны хамгааллын асуудал байна л да. Туулгол бол танай аймгийн нэлээд хэдэн сумдаар дайран урсдаг. Тэгээд туулголын маань бохирдол зөвшөөрөх хэмжээнээсээ бол хэдхэн давчсан хамгийн бохирдолтой гол байна л да. Одоо юу гэдэг Алтаган булаг сумынхан бол одоо хамгийн бохирдолтой уснаас хүм алн ундалж ах шишээд. Тэгэхээр энэ байгаль хамгаалах, туулголыг хамгаалах чиглэлээр хоттойгоо хамтад ажиллаж байгаа ямар арга замууд байгаа юм бэ?
За үнэхээр одоо жишээ нь зах зээлд шилжсэнээс хойш үүсэж байгаа том асуудлуудын нэг нь усны асуудал. Усны асуудал дотор туулгал орж байгаа. Туулгал Төв аймгийн 5 сумыг дамжин урссаар байгаад Булган аймгийн нутаг дэвсгэр рүү ордог. Тэгтэл яг хаанаас эхэлж бохирддгоо гэхээр Улаанбаатарт байгаа тэр хэсгээс нь бохирдвол цаашаа бохир ус ингээд явдаг. Хамгийн их бохирдуулаад байгаа нөгөө үйлдвэрүүдийг Улаанбаатар хотоос л гаргах хэрэгтэй шүү дээ. Хөрөнгө мөнгө шийтгэхгүйгээр хийж болох хамгийн богино арга хэмжээ юу гэвэл бохирдуулаад байгаа нөхдүүдийг бүгдийг гарга. Өөр газар очиж ажиллаа хий. Тэндээ очихдоо нөгөө газар нь хүрээд ирэхэд нөхдүүд яах ёстой вэ гэхээр манай одоо жишээ нь манай Төв аймагт ирээ үйлдвэрүүд нь. Ирлээхэд нь цэвэрлэх байгууламжаа барьчаад үйлдвэрээ эхлүүл. Ингээд л хоёр талаас нь одоо Монгол улсын нутаг дэвсгэрийн хувьд Монгол улс маань өөрөө засаг захиргааныхаа бүтцийн хувьд нэгдвэл байдаг тэр шин чанараа энэ чинь харуулмаар байгаа байхгүй. Эрүүл мэндийн асуудал бас байгаа шүү дээ. Иргэдийн. Энд 3 үндсэн асуудал байна. Нэгдүгээрт эрүүл мэндийн асуудал. Эрүүл мэнд дээр нь яаж юм гэхээр тэр хүмүүсийн эмнэлгээр үйлчлүүлж байгаа тоо бусад сумуудынхаас илүү байдаг. Энэний нөхөн төлбөрийн асуудлыг бол тэр хордуулж байгаа нөхдүүд хариуцах хэрэгтэй. Дээрээс нь боломжит байсан тэр боломжуудын нөхөн төлбөрийг бас их өсдөг. Уулна, зарчмаараа. Гурав дахь асуудал юу гэхээр хөрш орны эвдрэгдэл бий болдог. Тэнд ургадгүй байсан одоо тийм сонин ургамлууд гарч ирж байна. Гурав дахь асуудал мал. Тэр нөгөө бохирдсон усыг хэрэглэж байна. Ингээ явуулж байна. Цаашаа яах? Үндсэн үйлд нь ганцхан юм зааж өгсөн шүү дээ. Иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй. Төвлөрлийг сааруулах асуудал эрчимтэй яригдж байна. Улаанбаатар хотоос төвлөрлийг сааруулад үйлдвэрлэлүүдийг орон нутагт харах хамгийн боломжтой газар нь бол Төв аймаг. Төв аймгийн айлд суманд тухайн үйлдвэрлэлийн чиглэл онцлогтой нийцсэн байрлалаа сонгоод үйлдвэрлэл явуулах боломж байна. Төрөөс энийг яаж зохицуулах ёстой юм? Орон нутагт тарж байрших тэр үйлдвэрүүдэд татврын бодлогоор юм уу ямар хөнгөлт чөлөөлтүүдийг эдлүүлэх энэ хорон чи ямар ялгаа зааг байх ёстой. Тэгжээж энэ төвлөрлийг сааруулад орон нутагт үйлдвэрлэл ажлын байр нэмэгдүүлэх тийм боломжуудыг та яаж харж байна? Ер нь зүгээр үйлдвэрлэл яг өөрийнхөө их усүртэйг ойрхон байх нь эдийн засгийн хувьд нэг үн өртөг бага байх тэр боломжуудыг бий болгож өгдөг. Өнөөдөр хэдүүлээ эргээд харъя л да. Улаанбаатар хотод үйлдвэрлэж байгаа бүх үйлдвэрүүдийн түүхийд нь хаанаас ирдэг вэ? За хэдүүлээ ноолрын үйлдвэрүүдийг ярив. Хөдөөнөөс л ирж байгаа. Арь ширний үйлдвэр хөдөөнөөс л ирж байгаа. Махны үйлдвэр хөдөөнөөс. Тэр Улаанбаатар хотод байх тийм шаардлагатай байна уу? Үнэн чанартай бол яг тэр нөгөө хот руу ирдэг төвлөрөл гол замууд дээр нь энэ үйлдвэрүүд нь байж байгаа юм бол болоо юм шүү. Тэрнийг нь хотод байлгахгүй гэдэг зарчмынхаа асуудлыг л хотын захиргаа засаг шийдэж явах хэрэгтэй. Энэ дээр заавал татвараар нь дарамт болох гэдэг шаардлагагүй байх. Нэг талаараа. Нөгөө талаараа татврын дэмжлэг харин байх хэрэгтэй. Юу гэвэл хөдөө орон нутагт үйлдвэрлэл хөгжүүлж байгаа тэр хүмүүст татврын хөнгөлөлт очих хэрэгтэй. Энэ эргээд нөгөө Улаанбаатарт ирд юм уу өөр одоо гадаад улс руу бараа бүтээгдэхүүнийг борлуулахад нь хямд үнэтэй байх, өрсөлдөх чадвартай байх тэр боломжуудыг хангаж өгч явах учиртай. Аймгийн төвийн хөгжлийн тухай нэлээд ярьж байна. Бүтээн байгуулалтын бүтцийн тухай. Зүгээр сумдад сайхан амьдралын тухай, хүнд боломж олгож байгаа тухай. Тэр болцоог олгохын тулд нөгөө сул асуудлуудын шийдэх тийм бодлогын түвшний асуудлууд өнгөрсөн жилүүдэд хэрхэн бий болсон. Та сая зохис зурдал өнгөлөө дэд бүтцийн тухай гэдэг. Энийг жоохон дэлгэрүүлээд байж байна. Төв аймаг ер нь зүгээр яг түрүүн зохис дурдсан гэд бид нар 2007 оноос эхлээд Төв аймгийнхаа сумдуудад ингээд төвлөрсөн халаалттай болгоё. Төвлөрсөн халаалт орсны дараагаар төвлөрсөн одоо усан хангамжтай, цэвэр усан хангамжтай болгоё. Энэтэйг зэрэгцээд бохир цэвэрлэх байгууламж эднэр гэдэг. Одоо яг нэг хотод амьдарч шиг тэр нөхцөлийг бүрдүүлэх гэж зориод байгаа юм л. Яг энэ бүх ажлууд яг юунаас ундрахтай байдаг вэ гэхээр би өөрөө Төв аймгийн Эрдэнэд унсан юм хүн. Одоо Төв аймгийн Эрдэнэ сумд манай эгч ах нар амьдарч байна. Эгч ах нарын маань хийж байгаа ажил үйлсээр ингээд холбогдол яг ахуй амьдралтай ингээд очихлоор юу болдгоо гэхээр одоо чинь миний эгч Төв аймгийн Эрдэнэ сумын эмнэлэгт насаараа одоо асрагч хийсэн.
их баригч хийсэн юм хүн. Эмнэлэг твтж байгаа хүн л одоо нэг төрөх гэж байгаа их давхар биетэй эмэгтэл өвөл яг төрөх болоод ирдэг, гарч бие засдаг. Ус байхгүй, халаалтны яг хажуудаа нэг уурын зүгтаа ч юм уу ийм л байжсэн. Тэгэхээр энэ бүгдийг бид нэр өөрсдөө их зөв шийдэхин тулд тэр төвлөрсөн халаалттай болгох. Төвлөрсөн халаалттай болгоод ингээд цэвэр ус нь тэр одоо палатан дотор нь байж идэг. Палатнасаа гараад хажуухандаа дулаахан халуун тийм сайхан нөхцөлд бие засаа. Тэгээд одоо яг төрөх болгоход тэрэнд нь бас нөгөө эрүүл ахын бүх орчингийг хангацсан тэр орчинд төрж явах ёстой л гэж би хувьдаа боддог. Яг үнэндээ бол одоо манай хөдөөгийн сумдад одоо байгаа энэ нөхцөл байдал бол хаа байсан 19-р зууны үеийн асуудал шүү дээ. Тэгсэн чинь бид нар одоо 21-р зуунд орчоод иж идэг. Бүхэл бүтэн 100-ны ялгаа хот хөдөө хоёр гаргаад иж болохгүй л байна. Яг энэтэй холбоотой асуудлуудыг бид нар ингээд шийдээд яваад ирэхлээр юу болдгоо гэхээр нөгөө улсын төсөвтөн ч гэсэн энэ нэмэр болдог. Зарцуулаад байсан, дунд нь шамшигтуулаад байсан асуудлууд бол нэг зэгцэнтэй гараад ирдэг. Нөгөө талаараа иргэдэд юу болдгоо гэхээр би саяхан Ухтал цайдам сум руу очичоод 2007 онд бидний хэрэгжүүлсэн төслийнхаа байдалтай нэг айлаар асуугаад яриад үзсэн. Тэгээ асуусан тэр айл болох нэг юм жижиг дэлгүүртэй зам дагав. Яг дэлгүүрийнхаа урталт одоо хашаан дотор өөрөө амьдардаг байртайгаа. За нийтдээ тэр нэг 100 м квадрат юм байна л. Дэлгүүр нь болохоор чинь нэг 6 харьцах дөрөв. Гэр нь болохоор нэг 6-8 хэмжээтэй. За нэг 100 арай хөрөх нэг 80-90 м квадраттай ийм байшин. Нөхөр бол бүтэн жил болоход тэнд нэг 150 мянган төгрөгөл төлдөг дулаанд. Тэгээ хажуугаар нь усыг оруулаад ирсэн. Гэхдээ 150 мянган төгрөг яаж ч болж ийн гэхээр гүй яг хөтэ тэгэл нэг хотоос ч юм уу нүүрс авчирдаг те заримдаа бид нар чинь нэг илүү төлдөг заримдаа ангидаг. За нэг 150-аас 200 байдгийн. Тэгтээ ингээд эргээд харахад бол одоо нэг нүүрс мөс хүнс гэж санаа зовхгүй ямар ч лсэн сайхан тийм хоёр байшингаа халаач чинь болж байна л гэж. Тэгэхээр энэ яг нөхцөл байдал нь хувийн хвшлийнхэн хийгээд иргэдээсээ тийм ээ үйлчлэгнийхээ хөлсийг аваа явж байгаа энэ тэр иргэний өмнө гаргаж ирсэн зардал мөнгнөөс илүү гарахгүй байгаа учраас нөгөө нөхөрт сэтгэл санааны хувьд бол хохирлгүй аятаа тухтай байгаагийн хувьд бол сэтгэл хангамж 100% болоо явчихж байгаа. Одоо Ухтал дээр хийгдэх ёстой ажлуудын нэг бол нөгөө халаалт нь орцсон, цэвэр ус нь орцсон бол бохир усны асуудлыг шийдэж өгсөд. Энэ ингээд цаашаа явчих юм бол Ухтал цайдам сум шиг одоо амьдрах орчин сайтай сумууд бол Төв аймагт бол нэлээд хэд байгаа. Тэгэхдээ Ухтал цайдам тэдний тоонд оно гэсэн үг. Ухтал цайдам сумын хувьд бол яг 2007 онд бид нар энэ ажлыг дөнгөж хийчихэд 2008 онд сонгуул болоод очиж явахад өмнө нь за нэг сая 200 мянгаар за нэг 800 мянгаар зарагддаг байсан хашаа хийгдсэний дараа жилийн дараа очиход 4 сая 5 сая болцсон юм. Одоо би чинь бүрэн сумын асуудлыг ярив. Бүрэн дээр бид нар бол энэ 12 оноос хойш аймгийн удирдлагыг авснаас хойш биднээс хийсэн бүтээн байгуулалт хийсэн сумуудын мэнийг тэнд цэвэр бохир дулааны асуудлыг бүгдийг шийдчихсэн. Тэн чинь одоо ингээд газруудын иргэдтэй бас үгүй. Та нар яг дид бүтцтэй ойрхон газрууд дээр аав. Тэгтээ тодорхой хэмжээний одоо юу гэдгийг нэгдсэн зохион байгуулалттайгаар хашаа юмнууд бол нэг тийм гоё байх хэрэгтэй. Ингээд энийг хэдүүлээ хийгээд явъя гэдэг ингээд ажлуудыг санаачдахад нөгөө газар нь хуучин зүгээр газар авах гал хоорондоо нэг 50-100 мянгаар ярддаг байсан асуудал бол одоо арай өөр төвшөнд л очиж байгаа. Эргээд энэ нөгөө газар гээд нэг үнгүүдэд байсан тэр хөрөнгө эргэлтэнд орох суурийг бий болгож өгч байгаа. Энтэй адилхан ажлууд бол цаашаа бүр өргөжөд явахлаар бид нар 100 модот дээр жишээ нь өрх болгон цуслангийн газар өмчлөх эрхийг бол иргэдийн хуулаараа баталгаажуулаад өгсөн. Иргэдийн хууль иргэдийн төлөө үйлчлэх ёстой учраас тэр шийдвэрийг зөв гаргалаа. Хэн санаачилсан хамаалга. Хэнд хэрэгтэй? Иргэнд хэрэгтэй. Гэхдээ аль нэг хэлбэрээр хүнд газрыг өмчлүүллээ гэж зүгээр хоосон газар өгч болохгүй. Тэр газар нь эрчим хүч очсон байх хэрэгтэй. Эхний ээлжийн асуудал. Хоёр дахь нь ус умдны асуудал шийдэгдэх ёстой. Ус цэцгийг гаргацсан байх хэрэгтэй. Гурав дахь нь зам харгуу хаагуур явахын ямар хөө байхын тэрнийг төлөвлөөд зураад өгчих ёстой. Дөрөв дахь нь нөгөө нэг гой хашаагных нь асуудлуудыг бэлдээд өгсөн. Тэрнийхээ яг хүн хүлээн зөвшөөрч болохоор зардал мөнгөний л цогцчих ёстой. Ингэжээч нөгөө хүнд очиж байгаа хөрөнгөн ч өөрөө үнэтэй болно. Хөрөнгө авсан хүн ч гэсэн цаашаа сэтгэл хангалуун байх ёстой.
та түрүүн шинэ нисгэн онгоцны буудлын тухай товч дурдлаа тийм ээ. Ер нь тэнд нисгэн онгоцны буудлыг дагаа шинэ ажлын байр, шинэ суурьшлийн бүс, шинэ бизнес гэх олон боломж нэгдэж байна. Нийслэлийн ч ихнээсээ тэнд одоо бизнес эрхлэх тухай бодоод яриад ажил хэрэг болоод эхэлж байгаа шиг байна. Харин Төв аймгийн иргэдийн хувьд яаж өргөж өгөх юм? Тэдний оролцоо ямар ах? За өнөөдөр хөшгийн үндийн шинэ нисгэн онгоцны буудалд бол тодорхой хэмжээгээр бодлогын шин чанартайгаар одоо 100 модын болон Төв аймгийн иргэдээс ажилд авах тухай асуудыг бол байнга тавьд. Хөдөлмөрийн хэлтсэнийг бол байнга шахдгийг. Энийхээ үр дүнд ч гэсэн өнөөдөр бол тодорхой тооны Төв аймгийнхан тэнд ажиллаж байгаа. Харин цаашдаа яах вэ гэдэг асуудал. Өнөөдөр байгаа байдал бол сэтгэлд хүрж ийн хүрэхгүй байна уу гэдэг дээрээ бид нэр ярилцаад дүгнээд цаашдаа яах вэ гэдгийг бодох хэрэгтэй. Яг цаашдаа яах вэ гэдэг дээрээ бол тэнд мэдээж мэргэжлийн ажилтнууд нь яг тэр нисгэн онгоцныхаа буудлын хувьд бол мэргэжлийн ажилтнууд нь ажиллах тэнцээ одоо аль нэг үйлчлэгээ үйлдвэрлэл эрхлэгтэн тийм болох ажлууд бол мэдээж ойрхон амьдарч байгаа ойрхон суурьшиж байгаа тэр иргэдээс л нэн тэргүнд байх нь өөрөө давуу байдлыг тэр байгууллагт үзүүлэх ёстой. Тийм учраас манай Төв аймгийнхан тэнд оролцох бүрэн боломжууд нэгдэж байгаа. Харамсалтай нэг асуудал юу гэхээр нөгөө тэр нисэх онгоцны буудлаас үл хамаарсан бусад газруудыг засаг захиргааны хамгийн том байгууллагын засгийн газар нь шийдээд хамгаалтанд авчаа тэнцэнэ өөр төсөл хэрэгжүүлнгээ суучглаар нөгөө нийтийн эрх ашиг гэдэг юм хаана үлдчихэд байгаа юм бэ гэдэг л асуудал гараад. Одоо би нэг жишээ хэлэхэд саяхан засгийн газар бол тусгай хэрэгцээнийхээ газрын байр шийг өөрчилсөн. Тэрний ясан гэхээр урд нь Сэргэлэн сумын иргэдийн хурлаар хэлэлцэгдээд аймгийн иргэдийн хурлаар дэмжигдсэн газар зохион байгуулалтын төлөвлөгөөнийхөө дагуу олгогдсон газрууд нь эргээд нөгөө засгийн газар тусгай хэрэгцээнийхээ газрын байр шийг өөрчлөнгүүт давхцаад эхэлж. Тэгээд тэрэн дээр нөгөө одоо хотынх байна уу, манай Төв аймгийнх байна уу ялгаа алгалт Монгол улсын иргэний хувьд. Дахиад ямар асуудал үүсдэг вэ гэхээр миний авцсан газрыг төр булаагаад авчлаа гэдэг асуудал үүсэж байна. Тэнд нь бол мэдээж манай Төв аймгийнхан голдуу байгаа. Ингээд нөгөө том төр маань ухаалаг биш болж хувираад иргэдийнхээ юм руу халдчихал манай иргэд одоо тэрнтэй холбоотой гомдол саналуудаа барайл явж байгаа. Энэ дээр нь бол бид нар бас нөгөө иргэдийнхэн төлөө ажиллах гэж тийм ээ амлаж, хэлж, ярьж, уриалж гарч ирсний үед бол энэ ажлуудыг нь бас шүүх хяналтын байгууллагуудаар нь явуулахаар ингээд нэгдсэн зохион байгуулалт хийгээл явж байгаа. Ер нь одоо түүхийдийн улснаар малчтай амжиргаанд бас нэлээд сөргөөр нөлөөлж байна. Нөгөө талаараа Төв аймагт бол бас газар тариалал эрхэлж байгаа олон хүн бий. Тэгэхээр энэ газар тариалал эрхэлж байгаа малчтаа дэмжих, за малчтыг бас тодорхой бодлогоор түүхийдийн үнийг нь одоо өсөхгүй маа гэхэд одоо тодорхой боломжийн хэмжээнд байлгах талаар энэ ямар хөө бодлого одоо авч хэрэгжүүлж байгаа юм бэ? Үнэхээр манай Төв аймаг бол яг үндсэн хоёр том үйлдвэрлэлийн салбар бол газар тариалан мал аж ахуйн. За тэгээ яг энэ мал аж ахуйтай холбоотой асуудлууд бол за би бүр бодлогын ярихаасаа илүү өнөөдөр амьдралд хэрэгжиж байгаа хамгийн бодиттой зөв шийдлүүдийн талаар ярих нь зөв болов уу гэж бодож байна эхлээд. Жишээ нь одоо манай хэд хэдэн сумууд дээр малчтын бүлгүүд байгуулсан. Малчтын бүлгүүд нь өөрсдөө тийм ээ хавржаа, цуслан, намаржаа, үйлжээнийхэн газруудыг хамтдаа төлөвлөөд тэрнийг сумынхаа иргэдийн хурлаар ороод батлуулчихдаг. Ингээд ирэхлээр юу болдгоо гэхээр нөгөө шинээр ирж сууршиж байгаа хүмүүсийн асуудлаас өөрсдийнхээ эрх ашигыг хамгаалаад авч чадчихна. Энэ цаана нөгөө малын бэлчээрийн хомсдол үүсэх тийм ээ бүр тоон хит нэмэгдэх, даацсан нэмэгдэх гэдэг асуудлуудыг бол хязгаарлаж чадчих хамгийн сайн жишээ. Ер нь юмны эзэн хүн өөрөө зөв санаа гаргадаг болохоос биш эрх мэдэл барьж байгаа хүн бол дандаа буруу санаа гаргадаг. Одоо яг энэ ажлууд хэрэгжиж чадсан сумдууд дээр засаг дарга иргэдийн хурлын дарга нар нь одоо нөгөө малчтайгаа ч байт юм уу өрхүүдтэйгээ хил амд орох нь бага байхад ингэж шийдэж чадаагүй сумдууд нь яадаг вэ гэхээр нөгөө засаг даргыг л байн хардаастай. Өө нэг шил арих 50,000 төгрөгөнд л ингээ юм шийдчихлээ гэл асуудал үүсэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ зөв хийж чадж байгаа энэ сайхан олдтой амжилттай туршлагуудаа олонд бол хүртэж өгөх ёстой. Энийг нь шаардлагатай бол хууль эрх зүйн орчноор нь баталгаажуулаад өгчл хэрэгтэй байна. Газар тариалангийн хувьд бол одоо сая нөгөө газар тариалангийн тухай хууль гарлаа шүү дээ.
Тэгээ энэ дээр бол мэдээж нөгөө малчин газар тариалж хоёрын хоорондын харилцааг зохицуулахдаа зарим нэг талаараа жоохон буруу юм гарчуудаа гэж харж байгаа. Энэ өөрөө их тийм маргаан дагуулдаг урт удаан хугацааны асуудал. Ер нь бол зүгээр биднүүсийн харж байгаа юм юу гэхээр ер нь чиглэл нь яаж явж байгаа гэхээр газар тариалын бүс нутагтэр бол бэлчээрийн гэхээсээ илүү фермерийн аж ахуйнууд их төлхөө явж эхэлж байгаа манай дээр. Тэгэхээр энэ бол зөв гол төрлийн юм уу гэж би харж байна. Тэгэхээр сүүлийн 4 жил ардчилсан намт Төв аймагт засаг барьлаа. Тодорхой шийдлүүдийг гаргаад амжилтанд хүрсэн зүйлс бас олон байна таны ярьснаас. Ер нь Төв аймгийн ардчилсан нам таны зүгээс Төв аймгийн хөгжлийн ирээдүйг ойрын он жилүүдэд цаашлаад сүүлийн одоо эх 10-20 жилдээ ер нь яаж төсөөлж төлөвлөж байгаа вэ? За бид нар ер нь зөвхөн 2012 онд тавьжсэн мөрийн хөтөлбөрийн гол зорилго юу гэхээр бид нар байгаль дээлтэй бүх төрлийн үйлдвэрлэл үйлчлэгийг дэмжиж гэж. Нөгөө талаараа хөгжлийн чадвараараа бусад аймагаас илүү хол тасарья. Ингэснээр хүн аятаа тухтай амьдрах, ажиллах, орлоготой байх, тийм ээ? Хүний сонирхол татсан бүс нутаг болёо л гэж гол зорилгоо бид нэр тавьсан. Бидний тавьсан тэр мөрийн хөтөлбөрийн эцсийн гол агуулга бол ерөөсөө энэ дээр очив. Энийг ч бид нар цаашаа үргэлжлүүлж явна гэж бодож байгаа. Бид нар энэ дээр бол уул уурхайн бодлоготой одоо жишээ нь түлхүү тавьж гэдэг юм хийгээгүй. Яагаад гэвэл Төв аймгийн нутаг дэвсгэр дээр ашигт малтмлын хайгуул ашиглалтын лицензүүд бол асар их байдаг. Одоо жишээ нь Баян сумын тухай асуудлыг яриад үзэхэд Баян суман дээр ихэд 1000 гаруй хайгуулын болон ашиглалтын лиценз байна. Биднүүсийн зүгээс тавьсан гол зорилго юу гэхээр нэг ширхэг ашигт малтмлын хайгуулын болон ашиглалтын лиценз гаргахгүй гэдэг асуудлыг аймгийн иргэдийн хурлын 20 төлөөлөгчөд байлцуулж хагаад Төв аймгийн ардчилсан намын зөвлөлдөх зөвлөлийн 18 гишүүнтэйг дээрээс нь удирдлагатайгаа нийлээд нийт 41 хүний бүрэлдэхүүнтэй хуралдаад энэ асуудлыг шийдвэрлсэн. Энэ дагуудаа ч ер нь маш их олон ашигт малтмлын хайгуулын лиценз өгөх асуудлуудыг бол бид нэр зогсоож чадсан. Гэхдээ эргээд энэ нь өөрөө ямар асуудал болдгоо гэхээр засгийн газраас шийдээд явцсан асуудал эсвэл хуулиараа ингээд батлагдсан асуудлууд дээр орон нутагт дургуутсаад байгаа нь ямар үндэстэй юм бэ гэдэг. Орон нутагт дургуутсаад байгаадаа биш ээ. Орон нутагт нь амьдарч байгаа иргэдэнд дургуутсаад байгаа байхгүй юу? Нөгөө ашигт малтмлын юм хийх чинь ингээл за яг хайгуулын лиценз энийг нэвтэйхэн ойлгуулаа гэдэг юм ярьдаг. Ойлгуулах болоод ирэхлээр л нөгөө хүмүүс маань очихдоо яадаг вэ? Нэг сүртэй том XK янз янзын байвчил хам газар нин тэнд нь онгоч чарчаад эргүүлээд булчгаад явах тийм сэтгэлгүй байдаг учраас ард иргэд дургүй байгаа. Зүгээр тийм сэтгэлтэй байгаа тийм ээ. Хайх юмаа хайчаад буцаагаад эргүүлээд эвэнд нь оруулчаад тэгээд дараагийнхаа юмн дээр нөгөө нийгмийн хариуцлагын гэрээг хийгээд нийгмийн хариуцлагын гэрээ гэдэг юмн дээр яг үнэндээ бол одоо ямар жишг тогтчиход байгаа гэхээр нэг ганц ширхэг машин ч өгдөг юм уу? Нэг өрөө тогтчуулж өгдөг юм уу? Нэг компьютер авч өгдөг юм уу юм хийдэг. Нийгмийн хариуцлага гэдэг чинь уул нь бол цаад утга нь юу гэхээр нийтдээ жигд хамт хөгжихийн төлөө гэсэн ойлголт шүү дээ. Тэгтэл тэрнийг бол өнгөцөх нэг хуураад өнгөрөх төдийгээр яваад байгааг буруу гэж. Үнэхээр тийм том төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх гээд ингээд зорж байгаа хүмүүс бол асуудлаа шийдвэрлэх гэж байгаа бол эргээд иргэдэд нь хэрэгтэй юмуудыг шийдэж хэрэгтэй. Сумын төв дээр нь засмал орцсон байт юм бол сумын төвөөс нь баг руу нь явсан сайжруулсан замыг тавиадаг. Тогны өвчлөлүүд гэдэг юм бол тэнд нь тогны өвчлөлийн сайжруулахад нь иргэдтэйг нийлээд хамтраад ажиллаж байгаа. Ус удгийн дутуу байт юм бол тэрнийг нь гүйцээгээд хийгээд өгч. Гэхдээ ус удагтай холбоотой асуудал ярихад энэ бол өөрөө Монгол хүн аюулгүй амьдрах хамгийн чухал үндэс болдог учраас усан дээр бол хамгийн их хяналт бүхий анхааралтай ажиллах хэрэгтэй. Энэ зорилгуудыг бид тавьж ажиллаж байна. За ингэж үзэгчдээ бидний ярилццаг дуусч байна. Монгол Улсын эрчим хүчний сайдын зөвлөх Төв аймгийн ардчилсан намын дарга Дорж Хүрв өнгөрсөн 4 жилийн хугацаанд эрчим хүчний салбарт гарсан ололт амжилт болон тулгарч байгаа бэрхшээл за мөн сүүлийн 4 жилийн хугацаанд Төв аймагт амьдрал яаж өөрчлөгдөв, энэ аймагт хөгжлийн ямар боломж бололцоо байна вэ гэдгийг сэтгүүлчидтэй ярилцлаа. Тэгээд энэ уулзалтанд хүрэлцэн ирсэн та бүхэнд ажлын амжилт хүсье. Ингээд баяртай үзэгчтэй.